манай хөтөлбөрийг сонгогдож байгаа баярлалаа үзэгчтэй. Тэгэхээр Facebook ашиглаж танилцаад, Skype, Messenger ашиглаж одоо онлайнаар дотны харилцаа үүсгэж байгаад дарамтлаж мөнгө нэгтгэж ийм гэмт хэрэгүүд бол нэмэгдэж байна. Гэмтэтгэхэд өөрөө хуурамч бичлэг ашигладаг бөгөөд харилцагчийнхаа одоо хувийн бичлэгийг бол найз нөхөд гэр бүлийнхэнд нь тараана гэж дарамтлаж байна. Яг ийм нэг гэмт хэргийн талаар нарийн баримттай мэдээллийг манай сэтгүүлч Балжин Мөнхөр ажиллаж байна. Арам дүргэй. За тэгэхээр яг сүүлийн үед одоо хуурамч хаяг ашиглан Twitter, Facebook хаягаар одоо гадаад эгүүл таних хүмүүс одоо манай улсын иргэдтэй бол нэлээдгүй олноор бол танилцдаг болсон байгаа. Тэгэхээр яг ихний байдлаараа одоо ийм харилцаар одоо холбоотох тэр сүүлдээ одоо бас онлайн одоо дотны харилцаа байдлаар одоо дүрс бичлэг хийж тэрийг нь одоо өөр зөрөө хуулаж улмаар одоо тухайн бичлэгийг нь ашиглаж одоо дарамтлах тий чиний ойр дотны болон гэр бүлийнхэн ажлынхын чинь энэ бичлэгийг олно. Хэрвээ чи миний шаардлагыг хүлээж авах юм бол би энэ бичлэгийг устгах гэдэг ийм байдлаар одоо шаардлага нь бол мэдээж бэлэн мөнгө байгаа. А бэлэн мөнгө дотор бол 500-аас 50,000 доллар хүртэлх иймэрхүү юм хэмжээний бэлэн мөнгөийг бол нэгтэг. А бэлэн мөнгө нэгтэй бол одоо яг чи нэг цагийн дотор явуулах гээд би одоо шууд явууллаа гэх мэт ийм одоо бас дарамтыг үзүүлдэг. Тэгэхээр энэ иймэрхүү гэмт хэргийн гаралт бол одоо сүүлийн жилүүд нэлээд нэмэгдэж байгаа гэдэг нь цагдаа байгуулгын зүгээс бол хэлжсэн. Тэгэхээр энэ дээр бас цагдаа байгуулгаас зөвхөн охид хүмүүс бас Facebook, Twitter, Instagram-аар бас ог танихгүй үндэ бас найз болж өгөл одоо битгий аваараа гэдэг иймэрхүү мэдээллийг өгдөг ч бас залуучууд маань тэр бүр одоо энэ сэрэмжлүүлгийг бол анхаардаг байгаа. Тэгэхээр миний хувьд өнгөрсөн 7 хоногийн хэмжээнд 7 хоногийн хугацаанд бас гадаадын Филиппиний Шэрон гэдэг эмэгтэйтэй бол танилцсан байгаа. Энэ эмэгтэйтэй танилцаж улмаар одоо бас хохирогч дүрд бол тоглосон. Тэгэхээр 7 хоногийн хугацаанд бас Skype-аар одоо харилцсны үр дүнд өнөөдөр бас миний бичлэгийг одоо ашиглаж одоо намайг юм дарамтсан нөгөө тийм фактыг бол үзэгчтэй бол хүргэх гэж байна. Хэдэн дөрөв нөх вэ? Тэгэхээр энэхүү гимэгтэй нь бол тухайн бичлэгийг хэрхэн устгахыг хүсч байвал би ч 1,000 доллар над руу цагийн дотор явуулаа гэдэг ийм мэдээллийг бол надад өгсөн байгаа. Тэгэхээр 1,000 долларыг бол надад явуулах боломжгүй, би мөнгийг хайж ийн гэх юм бол хайж ийн гэсэн хариулт нь бол тэгвэл би энэ бичлэгийг одоо бүх найз руу чи явуулна гэдэг ийм дарамтыг бол одоо хэлгээсэн. Тэгэхээр энэ бол өнөөдөр болсон үйл явдал тийм. Өнөөдөр болсон үйл явдал. Тэгэхээр яг энэ мэтчлэн одоо иймэрхүү одоо тохиолдлоор ч юм уу тохиц самсруу байдлаар ч юм уу санаатай байдлаар ингэж хүмүүсийг дарамтлах асуудал бол маш их байдгаа гэдэг юм байдаг. Тэгэхээр кибер хадлагын тухайс нэг топ баримт үзэгчтэй үргэлээ л да. 2013 онд Facebook хаягаар одоо танилцж айлхан сүрдүүлсэн бол одоо 10 гаруй бол хэрэг бол бүртгэгдсэн гэдэг юм мэдээлэл өгчөөсөн. Монголд тийм ээ. Мөн 2014 онд 16 настай хүү 1075 зураг одоо хүмүүсийн зургийг хуульбусаар цуглуулж айлхан сүрдүүлж одоо бэлэн мөнгө болон бэлгийн дарамтанд бол учруулсан гэдэг юм хэрэгээ бол цагдаа байгуулах тухайд хэрэг илрүүлж шалгасан байдаг. Албан болсон мэдээгээр бол нийт лот хэмжээнд 900 мянган хүн Facebook хэрэглэдэг гэсэн ийм тоо баримт бас байдаг. Мөнгө нэгсэн энэ дарамт нь болохоор 7 хоногийн дараа харьцаж эхлэнээс хойш 7 хоногийн дараа юм уу ердөө? Эхлэнээс хойш ихний 3 хоногийн хугацаанд бол зөвхөн чатар, Facebook чатар, сүүлийн 4 хоногт нь бол Skype-аар. Тэгээ өнөөдөр тухайн одоо Skype-аар харилцсан бичлэг болоод одоо үгэллүүдийг одоо миний эсрэг нь ашиглаж тухайн өнөө бол дарамтлаг ийм хөвсөлт одоо маш олон байт юм байна. Тэгэхээр бас алтны хүмүүсийн яг энэ зовоож байгаа асуудал бол ердөө л энэ онлайн сексэдэг асуудал. Ерөөсөл өсвөр насны хүмүүсд ялангуяа өсвөр насны хүмүүсд одоо гэртээ бол их цаг өнгөрүүлдэг, ихэнх цаг өнгөрүүлэхдээ компьютер хаард өнгөрүүлдэг, компьютер хаард өнгөрүүлэхдээ гадаад ин хин нэгний ч юм уусгүй таалагдсан залуу уусаа найз үзэлт авдаг. Улмаар одоо чатар харилцаа, дараа нь Skype, Twitter, Facebook, Snapchat гэх мэт олон төрлийн чатар одоо холбогдож онлайн одоо энэ зургуудаа илгээснээр одоо өөр иргэд өөрөө юм хохирч болох магадлал одоо маш их өндөр байдаг. Тэгэхээр иргэд маань залуучууд маань ялангуяа эндээс хөлөрсөн хэрэглэх ийм боломж бол байгааг бол бас цагдаа байгуулалтсыг хэлж өгсөн. Гэхдээ энэ дээр бол одоо тухайн бичлэгийг очоод устгах нэг их бол ямар ч боломж байдгүй. Монгол Улсын хэмжээнд бол одоо тухайн улс руу албан бичгийг илгээдэг. Тухайн улсын одоо цагдаа байгуулалт албан бичгийг авчаад тухайн хүнийг барих үгүй нь бас хэрэгцээтэй гэдэг ийм тайлбар бас хэлж өгсөн. Тэгэхээр бас кибер айлгын байдлын тухай бас цагдаагийн ерөнхий газрын гэвэл мэдээлэл ажилтнаа 5 сарынхаас ийм мэдээлэл өгч байгаа л та. Тэгэхээр цахим гэмт хэргийн охирч оллоо гэсэн гомдол бол цагдаагийн байгууллагууд бол цөөнгөө бүртгэгддэг. Цахим шууд анги ашиглан иргэдийн хувийн мэдээллийг хууль бусаар олж авч одоо ихтгэл мөнчлэгийг нь одоо төрүүлж одоо залилсан тохиол одоо маш их гардаг гэсэн. Тэгэхээр дээд талд нь 60,000 гаруй ам долларын охирол амсан ийм хүн байдгаа гэсэн ийм мэдээлэл өгчсэн. Мэдээлэл өгсөн баярлалаа Балжинмаа. Манай залуучуудад их хэрэгтэй мэдээлэл болсон гэж бодож байна. Манай хөтөлбөрийг сонгогдсоноо баярлалаа үзэгчтэй. Одоо бүгдээрээ өнөөдрийн зарим нэг үйл явдлуудыг гэрэл зургаас харцгаая.